Сайн бацхан өрх мөндөд үзэгчтэй ETV телевизийн 17 цагийн мэдээ эхлэж байна. Сонгуулийн хуулийг улсын хурлд өргөн барихад бэлэн болсон байна. Хуулийн төсөлд сонгуулийг холимог тогтолцоогоор буюу улсын хурлын гишүүдийн 28 намын жагсаалтаар 48 сонгогчдоос улсын хурлд ордог байхаар оруулж өгсөн байна. Мөн 3 нэр дэвшигч тутмын 1 нь эмэгтэй байхаар хуулийн төсөл тусгагдсан байна. Сонгуулийн хуулийн төсөлд орон нутгийн сонгууль болон их хурлын сонгууль хоёрыг хамт хийхээр тусгагдсан байна. Харин ерөнхийлөгчийн сонгуультай холбоотой зохицуулалт хэвээр байна. За хуулийн төсөлд улсын хурлын гишүүдийн 48 сонгогчдоос 28 намын жагсаалтаар сонгогдохоор тусгагдсан ч намын жагсаалтаар сонгох нэр дэвшигчдийг нам бус сонгогчид өөрсдөө эрэмблэж болохоор зохицуулалтыг хуулийн төсөлд оруулж өгсөн байна. Мөн сонгуулийн хуульд хариуцлагыг чангаруулсан олон зүйл тусгагджээ. Сонгуулийн санал тоолох, сонгуулийн хуудсыг солих гэдэг юм уу, энэтэй холбоотой зөрчлөлт хийсэн байх юм бол тухайн одоо сонгуулийн хороо хэсэгт ажиллаж байгаа хүмүүс гэхэд төрийн албанд эргэж орох эрхгүйгээр ингээ халагдах тийм хариуцлагын тогтолцоо орсон байгаа. Сонгуулийн улс төрийн намууд ч гэсэн ихэнх хариуцлага ногдуулсан, сонгуулийн зардын тайлангаа эрүүлээгүй худлаа мэдүүлсэн байх юм бол дараагийн сонгууль одоо бүртгэж авахгүй байх гэсэн зохицуултыг улс төрийн нам дээр нэлээ хариуцлага өндөржүүлсэн байгаа. Мөн сонгуулийн хуулийн төсөлд сонгуулийн зардлыг багасгасан байна. Тухайлбал нэр дэвшигчид зурагт хуудас үн төлбөргүй тавих газруудыг тусгаалan зааснаас гадна хэвлэл мэдээллийн хэрэгслээр сурталчилгаа явуулах зохицуултыг оруулж